Шинэ сайд бямцох зам тээврийн үйлчлийн төвд ажиллаа тодорхойлбол Дэлхийн банкнаас хэрэгжүүлж байгаа төслийн хүрээнд замын ажлыг эхлүүлэхээр болсон байна. Манай улсын нийт автомашины 95% нь даац хэтрүүлэлгүй тээвэрлэлтэй хийдэг, үлдсэн 10% нь даац хэтрүүлдэг асуудал байдаг байна. Нүрс тээвэр, барилгын материал, уул уурхай, шатхуун тээврийн автомашин даац хэтрүүлдэг. Даац хэтрүүлснээс үүдэж зам эвдэрч байгаа хэдий ч өндөр өртөгтэй зам барих боломжгүй гэлээ. 23-нд улсын төсвөөс шинэ хөрөнгө оруулалт хийсэн огт тавиагүй. Зөвхөн манай зам тээврийн салбарын хувьд олон улсын зээл тусламжийн хөрөнгөөр тодорхой одоо шинэ замууд эхэлнэ. За энэ утгаараа бол үндсэндээ 2023 онд бидний нийтдээ 540 орчим километр замууд ашиглалтанд оруулна гэсэн ийм одоо бодлого төлөв хараад ажиллаж байгаа. За энэ 540 км зам дотор бол одоо хамгийн том асуудал бол бидний дархан Улаанбаатар холбоосоод 200 гаруй км зам байгаа. Энэ ажил бол одоо 5 жилийн өмнө хэлсэн. Өнгөрсөн 5 жилийн хугацаанд нийт ажлын 50% буюу талыг нь хийсэн. Одоо бид нэр 23 онд үндсэндээ үлдсэн 50% буюу тал ажлыг нь одоо ганцхан жилийн дотор хийх гэж байна. 5 жилд хийсэн ажлыг 1 жилийн дотор хийх юм маш том зорилго тавьж ажиллаж байгаа. Энэ дээр одоо бас манай замчд маань энэ одоо дархан Улаанбаатарын замын одоо гүйцэтгэх компаниуд маань одоо нэг одоо өндөр хариуцлагатай өндөр одоо ачаалалтай ажиллана. Аль болох одоо 11 сард бидний багтааж орлого хийж ажиллана. Энэ бол одоо манай зам тээврийн салбарын нэм тавьж байгаа нэгэн том одоо бодлогын гол асуудал. Сайжруулах талаас нь ажиллаж анхаарч байгаа. За дараагийн нэг том асуудал бол сая тайллаа даацтай холбоотой асуудал. Ер нь олон улсад өөрөө 44 дооныг нийт хэрэгцээний зам, олон улсын чанартай зам дээр 44 дооны даацтай ийм хийцтэй байдаг. Хамгийн максимум хятад улсад 49 доо байдаг. Гэтэл энэ дээр манайх одоо 60 тонн, 70 тонн, 100 тонтой машин яваад байдаг. Энэ нь манай Монгол орны цагуур өөрөө бусад улс орнуудтай харьцуулах юм бол харьцангуй эрсдэс үйл зүйнэж бараг 60-70 градусын асуудал гарч ирдэг. Ингээд газрын нөгөө хөлт гисэлт энэ дефмаст орж ихийн үед нөгөө даацын асуудал гарч ирээд зам явдаг бас нэг томоохон шалтгаан болоод байгаа. За бусад өөрсдөө шалтгаалсан зүйлүүдээр бид нар цаашдаа анхаарч бас сайжруулна. Одоо Түнчлэн замын төлбөр авах цэгүүдийг цахимжуулснаар төсвийн орлого нэмэгдсэн гэлээ. Ингэснээр цэгүүд дээр байгаа ажилчид бэлэн мөнгө хувьтаа завших тохиолдол буурч байгаа гэдгийг онцлсан юм аа.